За тэгэхээр үндсэн гол үйл ажиллагаа одоо болж өнгөрлөө. Болж өнгөрлөө. Манай Монгол улсын хувьд бол нэлээд хүлээлт өндөр байсан юм шиг санагдаж байна. Маш олон 15 баримтчтай одоо гар хүсэл зурсан байна. Янз бүрийн төрлийн баримтчуд багш шиг байна тийм ээ. За түүн дотор меморандум буюу санамжчгууд нэлээд олон багш байна. Санамжчгууд бол нэлээд олон байна. За мөн манай ерөнхийлөгч бол Монгол улсын байр суурийг бол Орсын холбооны ерөнхий ерөнхийлөгч санал болгосон тийм байна. Тэр нөгөө хий хоолоо тавих за мөн одоо Монголын мара бүтээгдэхүүнийг байлын татваргүйгээр хямжгүйгээр хинжээгээр одоо Орсны нийлүүлэх. Рублийн зээл авах асуудлыг бас тавьсан байна. Тэгэхээр энэ дээр бол яг хуу энэ саналуудыг бол зөвх одоо байгууллагуудад нь уламжилж ажлын хэсэг байгуулад ингээд ажиллах гэсэн юм. Үлээл Орсын холбооны улсын ерөнхийлөгч хэлж байна. За мөн Монгол улсын махан бүтээгдэхүүнийг бол эрүүл ахуйн шаардлага хангасан тохиолдолд бол импортоор авах одоо боломжтой гэдгээ бол хэлж байна. Аа тэгэхээр талын зам төслийг бол Монгол улсын ерөнхийлөгч бас дурдсан. Хин хоолойг одоо дурдсан монголоор явуулбал давуу талууд нь ямар байгаа талаар яриандаа дурдсан гэдгээ хэллээ. Улаанбаатарт хоёр хуршийн маань хуршийн хоёр ерөнхийлөгчийг үрж Улаанбаатар диалог буюу Улаанбаатарт гурван улсын асуудлыг ярилцах талаарх гурван талт уулзалтыг бол ойлгон хүлээ авч байгаа. 70 жилийн өмнө парадад их ялтын парадад Орос улсад одоо Монголын зэвсэгт хүчний оролцуулах саналтай байгаагаа мөн яриандаа дурдсан байна. Тэгэхээр нийтдээ 15 одоо санамж болон баримт бичигт гарын үсэг зурагдсан байна. Кремлнээс ирсэн мэдээллийн дагуу 13 байсан. Монголын ерөнхийлөгчийн дамын газрын дараа цагаан гоо гэсэн ярьцханд бол 20 гэж байсан. Тэгэхээр 15 гээд 15 юм. Эндээс бол тэр нөгөө Монголын зам тээвэр Орсын төмөр зам байгуулгын хооронд бол стратегийн түншлэлийн хэлцээр бол байгуулагдсан байна. Байгуулагдсан байна. Энэ бол чухал хэлцээр энэ дотроо бол тэр нөгөө дамжин өнгөрөх тэр төмөр замын шинжилгээ 14-с 20 оны хооронд хийгдэх шинжилгээ 49 онд хийгдсэн төмөр замын энэ гэрээг бол ер нь шинжлэх болсон гэж. Тийм болсон гэдэг ер нь хүлээлт бол ер нь монголчуудад бол байгаа. Тэгэхээр 5 сарын эх оны 5 сарын 1-нд хийх Монгол улсын ерөнхийлөгчийн Орос хийх айлчлалын үеэр бас мөн дараа дараагийн төрийн дээд айлчлалыг бас зөвхөрж дурдлаа шүү дээ. Монгол улсын ерөнхийлөгч бол Оросын албаны улсын ерөнхийлөгч бол одоо албан ёсны бүрэн хэмжээний айлчлал хийхийг үүссэн байсан тийм ээ. Үрснээ бол сая өөрөө нотлоо. Мят болон Аэрофлот компани хоорондоо хамтран ажиллах тухай санамжчиг зурдлаа. Иргэний арьял шилжилт хөдөлгөөний ерхий газар мөн Оросын холбооны улсын холбогдох байгууллагатай харилцан ойлгомжтой санамжчиг зурсан байна. Нийгэмлэг хоорондын хилцээр бас нэг хилцээр хийгдсэн Монгол улсын иргэдийн газрын цусны Роснефт түнш дээд сургууль суралцахыг дэмжих тухай энэ бол яг санамжчиг үүш хилцээр хийгдсэн байна. За цэрэг техникийн буцалтгүй төслийн зүйл тухай одоо хилцээрийн сунгасан байна тийм протокол. Тэгэхээр энэ бол нөгөө 9 оны юуг л өргөжлүүлж одоо сая бол хамтарсан алх голын ялтын 75 жилийн ой зөрөөс энэ хүрээнд бол Монгол Оросын хамтарсан хэрэн сургууль болсон. Энэ хүрээнд ирсэн зэвсэг техникээ бол бид нарт буцалтгүйс хэмжээр өгч байгаа болов уу гэсэн ойлголт төрж байна л да. Төрөнд урдчихсэн хууль бусаар оршин сууч үе иргэдийг буцаан шилжүүлэх тухай засгийн газар хоорондын хилцээрийг хэрэгжүүлэх журмын гүйцэтгэх протокол нь гарсан байна. Дөрөн оюун сайд харагдаж байсан. Тэр бол ойг гал түмрээс хамгаалах тухай Монгол улсын засгийн газар, Орсын албаны улсын засгийн газар хоорондын хилэлцээр байна. Тэгэхээр мэдээж хэрэг хил дамансан ойтой, ойн түмэр бол хоёр улсын хойлонд нь асуудал байдаг болохоор энэ бол ач холбогдолтой байна. Сая гэрээ хилцээрийн хамгийн ихэнд бол хоёр улсын гадаад иргэн тэр сайд нар бол визийн энгийн визийг бол чөлөөлөх гэж өнгийн хугацаатай тэний юм бол тийм зурлаа тий. Зурлаа тий. Тийм. Иргэдийн харилцан зорчих нөхцөлийн тухай хилэлцээр тийм хилэлцээр зурагдлаа. Тэгэхээр мэдээч хэрэг одоо виз чөлөөлөгдөж байгаа болохоор бас энэ авиа салбарт хамтарч ажиллана гэж байна. Орос руу нислэгийн тоо нэмэгдэнэ. Орос руу явах монголчуудын тоо нэмэгдэнэ. Оросоос ирэх
тийм зочдын тоо нэмэгдэн. За энд Монгол Орсын эдийн засгийн харилцаа хөгжүүлэх санамж бичигт гар үүсэл зурсан байна. Тэгэхээр энэ ерөнхийдөө доторх агуулгын яг санамж бичиг гэдэг бол меморандум тийм ээ. А яг тодорхой дотроо ямар ямар агуулгууд багтсан байдаг юм бол эдийн засгийн харилцаа хөгжүүлнэ гэдэг бол мэдээж маш ерөнхий нүд томьёо шүү дээ. Тэгэхээр энэ дээр одоо цаашдаа билдэ олох боломжтой ямар зүйлс байх юм бол энэ дээр бол одоо тухайлбал Монголын нут төвсөөр хин хоолоо тавих уу, Оросын холбооны улсаас эрчим хүчний импортоор оруулах наву шиг алтан булаг замын үүдийн одоо хурдны авт замын төсөл одоо хэрэгжүүлэх гээд байж байгаа тийм. Гэхмэчлэн эдийн засгийн мөн одоо хот байгуулалтын хооронд энтэргээ ах үйлчлэгээ энтэргээ иймэрхүү янз бүрийн санамж гэрээнүүд бол байгуул гэж байна. Эдийн засгийн хөгжлийн хоёр яам хоорондын юу бол энэ бол ерөнхий одоо хөгжлийн төлөв дэд бүтц эрчим хүч буулуурхай гэлийн нэгдсэн байдлаар л ерөнхийд нь хамарж байгаа болов уу гэж ингэж. Тэгэхээр 10-р хоногийн өмнө хятадын дараа ажиллахтаа бол дэлхийн өөр улсуудад өгж байгаагүй боломжийг бас Монголд олгосон шүү дээ. Тэр бол өөрийнхөө бомбтуудыг ашиглах зөвшөөрөл өгсөн. Тэгэхээр Орос руу манайх бомбт ашиглах ямар эрхтэй байд юм бэ? Төмөр замаараа яваа. Ер нь бол одоо Оросын холбооны улсаар бомбтоор гадаад далаад гарах гол сувг бол одоо Восточны порт, Нахотко энэ төргээд одоо гол портууд байгаа. Тэгэхээр бид нар бол одоо хамгийн гол нөгөө энэ байгалийн баялгаа бол бас хоёр хөршөөс гадна гуравт хөршөд нийлүүлнэ гэдэг нэг айхтар юм ярьж штт. Тэгэхээр бид бол уулуурхаан баялгаа бол юу хятадын портоор гарах нь илүү ойртууд байна. За биднэрт бол сөнгөлтөө нөхцөл болголоо. Хятад Орос улс бол өөрөө яг Монголын экспорттой яг ижлэхийг юм экспорт хийдэг орн. Тухайлх юм бол одоо сэт сайн мэдж байгаа. Таван толгой нүүрсний одоо энэ орд газар маань бол 150 тэрбум тонны нөөцтэй гэж байгаа шүү дээ. Одоо бараг 500 жилийн нөөцтэй гэж зарим нь ярьж байгаа юм. Гэтэл яг таван толгойтой дүүх хэмжээний нүүрсний орд бол өөр байгальд нэгдсэн. Читотын ойролцоо өөрөөр бол Авсатын нүүрсний орд, Чукан цутгалангийн орд гэдэг. Эдгээр энэ нөөц бол яг манай таван толгойд ойролцсон. Тэгээд 100 ойд хятад руу бол өргөн царигтай төмөр замаа тавьдсан. Тэгээд сая 13 онд хэд бол Оросын холбооны улс бол бүгд нэг хятад ард улсд бол 110 сая тонн нүүрс нийлүүлсэн байна. Энэгээр бол хятад нийлүүлсэн экспортоор бол нүүрсний экспортоор нэгдүгээр. Тэгэхээр манайх бол өнгөрсөн онд бол 80 тонн нүүрс нийлүүлсэн бид мэдчихэв. Тиймээс тэгэхээр бид нар бол Оросын төмөр замаар бол үндсэндээ нүүрс экспортлох боломж бол хязгаарлагдсан. Яг тэгэхээр Орос өөрийнхөө энэ асар их байршиг Япон өмнө солонгос руу нийлүүлэх сонирхолтой. Түрүүн бид бүхэн ярилцчихсэн Шуурхай мэдээ орж ирлээ. Украины тал Путинтэй Украины ерөнхийлөгч утсаар ярьж одоо гал зогсоох хил одоо тохиролцоонд хүрсэн гэж мэдээжсэн бол Кремль нь энэ хүү мэдээллийг няцаасан байна. Сая 10 минутын сая өнгөрсөн одоо 20 минутын дотор мэдээж босоод үйл ажиллагаа өрнж байгаа шүү дээ. Яг мэдээж бид бол тодорхой хэмжээгээр Оросын холбооны улсаас тодорхой хэмжээний хөрөнгө оруулалт Монгол улсад орж ирэх болов уу гэж одоо хүлээж байсан. За яг саяны энэ гар үсэг зурсан санамжчгүүд, хэлэлцээрүүд, гэрээнүүдээс харахад үндсэндээ яг тодорхой энэ чиглэлээр ийм хөрөнгө оруулалт орж ирчих болов гэсэн зүйл нэг л ажиглагдахгүй байх шиг санагдах юм. Тэгэхээр бас тийм ер нь бол альчлалыг тойроод гарч ирсэн эвлэл мэдээлүүдээр гарч ирсэн нийтлж тийм бичиж байсан зүйлийг тоомлоод уншиж байхад бол ер нь монголчуудын хүлээлт аль альчлалаас бол маш өндөр байсан. Гэхдээ ажлын альчлал бол бага байгаа. Ажлын энэ бага хугацаа альчлалд маш их зүйлийг багтаах гэж хичээж байна гэж албаны хүмүүс хэлж байсан. Тэгэхээр хүлээлт өндөр байсан. Харилцан яриа бол цаашаа үргэлжлэнэ. Тийм мэдээж хэрэг үргэлжлэнэ. Одоо яг албан хөтөлбөрийн хувьд бол одоо хоёр улсын ерөнхийлөгч маань одоо хүндэтгэлийн хүлээн авалтанд ороод цаашаага халхгуулын 75 жилийн ойд зориулсан арга хэмжээнүүдийн нэг болох Жокуин хөшөөнд цэцэг гардуулна. Жокуин цэцэг өргөж Жокуин үнцэг үзэж танилцах байгаа. Ингээд арга хэмжээ бол дуусна. Ингээд эргээд тэгэхээр яг одоо нэг цаг 30 минут бол хоцорч ирсэн шүү дээ тийм ээ. Тэгэхээр мөн айлчлан цаг 30 минутаар хоцрох болов уу? Эсвэл төлөвлөсөн цагтаа буцах болов уу? Яа гэх юм бол энэ дэр.
Одоо тэр мэдээлэл бол бидэнд хараахан ирээгүй. Одоо яг жинхэнэ ёслол хариуцж байгаа хүмүүс үл. Зарим арга хэмжээнүүд бол хурдан шуурхай явуулж яаж магадгүй. Тийм ба. Тэгэхээр түрүүн танаас бас асууж амжаагүй энэ стратегийн ямар нэгэн тунгаг бичиг цай гар усыг зурсан. Айлчлалын хүрээнд. Тэгэхээр стратегийн түншлэл буюу одоо иж бүрэн стратегийн түншлэл гэдэг нь ялгаа нь юунд байдаг вэ? Тэгэхээр энэ иж бүрэн стратегийн түншлэл гэдэг бол стратегийн түншлэлийг бол үндсэндээ ахиулж байгаа энэ олон улсын ярилцааны бие нэг бол шин нэр томьёо гэж ойлгоод байгаа. Стратегийн түншлэл, иж бүрэн түншлэл гэдэг янз бүрийн нэр томьёонууд нь өргөдгсөн түншлэл, олон талт хамтын ажиллагааны түншлэл, өргөн үрээтэй түншлэл, оюун санааны түншлэл гэх мэтлэнгэр. Тэгэхээр хэттулстаа бол бид нар бол иж бүрэн стратегийн түншлэлийн тунхт бол гарч зурцсан. За 12 онд бол Оросын холбооны улсын ерөнхийлөгч 6 сард бол хятад айлчлаад 12 оны 6 сард ерөнхийлөгчийн сонгуул хамгийн түрүүний гадаад айлчлал хятад айлчлаад хятадтаа бол мөн стратегийн талбарын түншлэл гэж Монгол дээр орчуулсан байлээ л дээ. Тэр бол агуулга нь бол ижилхэн. Тэгэхээр яг хуу саяын айлчлал бол хугацаа бага Оросын холбооны улсын ерөнхийлөгч өөрөө нэлийн ажил ихтэй байгаа. За бид нар бол ямар ямар үйлшилтэйгээр явж Монголд ирсэн гэдгийг түрүүн уулзалтынхаа эхэнд бол танилцуулсан. Эндээс харахад бол айлчлал бол ихээхэн шахуу хөтөлбөртөө за сая бол үндсэн чиглэлүүдээрээ бол ерөнхийдөө бол ойлголцоод энэ чиглэлийнхаа дагуу бол одоо холбогдох яам тамгын газрууд нь бол идэвхтэй ажиллаад ингээл албан ёсны одоо өндөр айлчлалын үеэр бол өшөө энэ харилцаагаа бол гүнзгэр үүлэх юм боломжтой юм аа гэж. Нэг алхам ямарч байсан нэмжээ гэж бодлоо. Энэ бол үндсэндээ урагшлуулж байна гэж ерөнхийлөгч илүүд ор дүгнэлээ. А Оросын холбооны улсын ерөнхийлөгч бол бид бол энэ стратегийн түншлэлийг бол одоо хөгжүүлэх бол одоо хөгжүүлж байна гэж ингэ тэмдэглэсэн байна. Хин хоолон талаар та яг хилцээ эхлэхээс өмнө хэлж байсан шүү дээ. Бид нар санал тавиад бол ашиггүй юм аа гэж таны дүгнэлт дээр. А манайх за ерөнхийлөгч бол энэ саналыг бол тавьсан юм байна. Тэгээ ер нь бол ерөнхийлөгч бас энэ саналаа тавихтаа дөт хямд тэгтээ аюулгүй байдлын хувьд найдвартай гэдэг юм үг хэлж байна л да. Тэгээ энэ бол одоо яа харахгүй одоо энэ үгийг хэлэхээс өөр зам байхгүй. За бид бол одоо энэ Украиний хямралаас тодорхой харагдж байгаа Европ руу тавьж байгаа хин хоолоо бол Украиний нутгийн дэвсрээр дамжин өнгөрдөг. Тэгэхээр энэ асуудал бол хятадын одоо тасралтгүй нийлүүлэх төр хин аюулгүй байдал хангамжинд бол чухал аж ахуйгдтаа ухраас энэ дээр бол Оросын холбооны улс бол хятадын байр суурийг харгалзах нь бол ойлгомжтой. Тийм учраас бол яг гоо сая бол саналаа тавилаа. Тэгээ энэ цаашаа хайл хэр үргэжж ажил хэрэг болох уу гэдэг нь бол үйл явдлаас харагдана шүү дээ. Сая хятадтай бол би бол нэг тийм ачаар мөдлөл өгөхгүй. Сая саяны өнгөрдөг хятадын даргын айлчлалын үеэр мөн манайх саналаа тавьсан болов уугүй болов яг энэ хин холбооны асуудал дээр. Энийг бол манайх хятад тавих өөрөөр хэлбэл үндэслэл байхгүй юм л да. Хятад бид өөрөө нийлүүлэхгүй. А энийг нийлүүлэх гэж байгаа нэг Оросын холбооны улстай нь яриад. Тэгэхээр Оросын холбооны улс нь өөрөө хятадтайгаар тохиролцох асуудал байна шүү. Хятад руу явах хин холоо хятад руу явах хоёр маршрут бол үндсэндээ хоёр хөвлөбөр байгаа. А тэрний нэг нь Шинжаа уураар дамжиж байгаа. А тэгэхээр бас өөрөө нөгөө асуудалтай байгаа газар өчигдөр бол тийм эхэлсэн. Тийм ажил бол ингээд эхэлсэн байгаа. Тэгэхээр Шинжаа уугараар явуулахад бас одоо хятад дотроо нэлээд тогтургүй байдал сүүлийн хэдэн саруудад тогтургүй байдал үүсэт байгаа газраар ийм стратегийн хэмжээний хоолойг явуулах нь өөрөө бас эрсдэлтэй юм а гэдэг нь Украиний асуудлаас харагдсан байх гэж бодож байна. Тэгэхээр Монгол ерөнхийлөгч Илбэгдэрж бас сая эвлийн маврал дээр хэллээ. Манайх хэрэглэгч биш. Дөт зам бартаа багтай. Ер нь давуу талуудаа бол харилцан ярианд бол дурдсан байх гэж тийм ойлгож болохоор. Ер нь бол яг хийн хоолой тавихт бол яг энэ одоо босоо төмөр зам байгаа шүү дээ. Яг энийг дагуулж тавьчихт бол ямар нэгэн уул дийлбэлэх шин юу яа хөрөнгө бол маш хэмнэлттэй л дээ үгэн. За манайх өөрөө нэг хий хэрэгэлдэг болсон. Тэгэхээр энэ бол одоо хоёр том их гүрэн хоорондоо ярилцах асуудал юм аа гэж. За их баярлалаа. Тэгэхээр өнөөдөр болсон үйл ажиллагааг тоомлон одоо үзэгч та бүхэндээ хүргэлээ. За тэгэхээр энэ үйл ажиллагаа маань халахын голын байлдааны 75 жилийн ойг тохиолдолд болон болж байгаа гэдэг та бүхэн мэдж байгаа.
За Оросын албаны улсын ерөнхийлөгч Владимир Путингийн Монголд албан ёсны айлчлалыг манай Монгол улс тав хүн шууд дамжуулан хөргөж байгаа. Сая бол бас нэг чухал үйл ажиллагаанууд нэг нь бол яг харахгүй одоо Жокийн хөшөөнд хүндэтгэл үзүүлэн цэцэг өргөх Жокийн музей